засгийн газар сөргөн барьж байгаа хуулийн төслийг дэмжиж болох юм гэж бодож байгаа юм. Гэхдээ бас эргэлзээтэй юмнууд байгаад байгаа юм аа. Яг би зүгээр их үндсэн хуулийн зөрчил рүү дагуулахгүй байх гэж бодож байна. Гэхдээ хууль санаачлагчаас бид нар асуугаад протоколд нэг тэмдэглүүлэх юм байна. Шинэ үндсэн хуулийн 2 дугаар бүлэг хүний эрх хэрэгч хөлөө 14-р зүйл 15, 16 дугаар зүйлийн 4 дээр ингэ хэвчсэн байгаа байхгүй. Ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох хэрэгтэй гэдэг. Энэ үндсэн эрх л дээ. Тэгэхээр ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох эрх гэдэг энэ үндсэн хуулиар олгогдсон эрхэд одоо таны өргөн барьж байгаа бид нар хилцэгсхийн хилцэж байгаа энэ хууль яаж үйлдэж байна? Ямар нэгэн байдлаар энэ үндсэн хуулийн ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох зүйлтэй зөрчилдөх юм байна уу? Энэ хууль батгдлаа гэхэд асуудал цэцтэй очих нь ойлгомжтой байх гэж би бодож байна. 14, 16-гийн 4-ийг зөрчсөн гэдэг. Тэгэхээр энэ дээр бид нар нэг тал талдаа ойлголттой болчмаар байгаа. За ялгуурлан гадуурхахгүй залт байгаа нөгөө одоо нийтлэг залт байгаа шүү дээ 2 дугаар үлгийн. Энтэй яаж уялдах вэ? Би бол ялгуурлан гадуурх чинь гэж үзэхгүй байгаа. Би тэгээд хэрвээ шаардлагатай бол ягаад үзэхгүй байгаагаа би тайлбарлаж хэлье гэж бодож байна. Ажил мэргэжлийн чөлөөтэй сонгохтой үндсэн эрхтэй зөрчилдөхгүй байх гэж би шинэ үзэж байгаа. Гэхдээ хууль санаачлагчийн тайлбарыг сонсоод протоколд тэмдэглүүлчихье гэж бодож байна. Энэ нэгдүгээрт Монгол улсын үндсэн хуулинд Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдсон тохиолдолд хуулиар тогтоосон үүрэгт нь үл хамаарах ажил албан тушаал хавсаргаас эхлээд улсын их хурлын гишүүнд үндсэн хуулийн хориглолт хязгаарлалтууд үйлчилж эхэлдэг. Хоёрдугаарт Монгол улсын их хурлын гишүүн бусад одоо улс төрд нөлөө бүхий этгээдүүд тодорхой ажил албан тушаалд сонгогдож томилогдохдоо нийт иргэн улсын ашиг сонирхлын төлөө ажиллахаа одоо батланд хангаргалж энэ албан тушаалд очиж ажиллахаа илэрхийлдэг ийм уламжлалтай. За би өнөөдөр бас энэ байнгын орооны хурлдаан дээр зарилгаар тогтоосон Монгол улсын хууль зүйлийн бичгийг авчирсан. Энэ Богдант Монгол улсын үед зарилгаар тогтоосон хууль зүйлийн бичигт хүртэл энэ улс төрд нөлөө бүхий этгээдүүдийг тодорхойлоод тэдгэрийн хориглолт хязгаарлалтуудыг одоогоос 100 гаруй жилийн өмнө тогтоогод ирсэн ийм одоо хууль цаазын уламжлалтай гэдгийг бас би хэлэх нь зүг баха. Жишээлбэл энэ хууль зүйлийн бичигт аливаа албан тушаалын хэрэгт зайлуулбаас зогсох нь нэгдүгээр зүйл нийслэлийн газар суух тэргүүн сайдаас доош бичээчээс дээш төшмөд болон олон хошуу шавийн албан яамд эцэг хөвгүн ач авга ахトゥг нэгэн яамд суулгахгүй нэгэн хошууны жинхэнэ албан тушаалд хавсран тавихгүй гадаад тушаалд гарах болвоос 5 зэрэг цагаан өмсөх төрөл жич эхийн төрөл худ ургийн хүн багш шавыг хамт суулгахгүй цүм доод төшмөл зэрэг багыг байвал цүм доод төшмөл зэрэг багыг зайлуулна. Хэрв хэрэг шүүхэд аливаа төшмөл бичээч заалтсан хүний дотор цагаан өмсөх ураг удам хуучин захирсан дээд төшмөл багш шав жич хуучин өшөөтөн хүн буй аваас цүм би зайлагтун хэрв зайлбаас цохох бөгөөд зайлахгүй болвоос тус хэргийг дагаж ял хэлцэхгүй гих мэтэр ингээд хуульчиж ирсэн ашиг сонирхлын зөрчлийн уламжлалт ийм хууль цаазын бичгийн уламжлалтаа гэдгийг бас зориуд энэ байнгын орооны хуралдаан дээр хэлхийг хүсэж байгаа. За өнөөдөр бидний бас олон улсад бидний дагаж мөрж байгаа авилгын эсрэг нэгдэн орсон конвенц болон мөнгө угаах терроризмтой тэмцэх санхүүгийн хориг арга хэмжээ авах байгууллагуудаас бидэнд өгж байгаа зөвлөмжөөр төрийн болон засгийн газрын тэргүүнүүд төрийн өндөр албан тушаалтнуудад ийм нийтийн албаны ашиг сонирхлын зөрчлийн хязгаарлалтуудынхаа хүрээ хязгаарыг өргөжүүлээч гэдэг ийм зөвлөмжийг манад ирүүлсэн. Энэ domestic papers дээр бид нар 12 дахь зөвлөмж дээр нь бидрэг яг энэ одоо хүрээ хязгаараа өргөжүүлэн зохицуулаач гэдэг ийм хязгаарлалт өгч байгаа. За одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа ашиг сонирхлын тухайн хууль дээр нээлттэй тендерэс бусад төрийн тендерүүдэд өөрийн хамаарал бүхий этгээдүүдэрэ тендер сонгон шалруулалт одоо харьцуултын аргаар тендер сонгон шалруулалтад оролцож
тендер авахгүй байхыг хуульчлаад одоо бас нэлээд хэдэн жилийн нүрийг үзээд явчих. Тэгэхээр бид нар одоо энэ дэр нэмэх нь юуны нээлттэй тендерийг хязгаарлаж өгё гэж. Ер нь бол улс төрд одоо бид нар шин соёлыг бий болгоё гэдээ Монгол улсын ерөнхий сайдаас энэ одоо хуулийн төслийг боловсруулах санаачлагыг бидэнд гаргаж үүргэжүүлсэн. Ерөнхий сайд өнгөрсөн 30 жилд бид нар мэдээлэл дойр байгаа хүмүүс нь төрд байгаа мэдээллүүдийг ашиглаж төрөөс элдв хөнгөлт дэмжлэгүүдийг авч ирлээ. Эн дээр ийм л юм болоод байгаа юм л да юм бадарсаа. Төрийн өндөр албан тушаал эрхэлж байгаа хүмүүст хязгаарлалт тогтоох тэр асуудал бол ойлгомжтой. Тэр бол өөрсдөө мэдээд төрийн өндөр албан тушаалч гэдэг нь сонгуулийн өдрөрт оролцоод эрхээ хязгаарлуулж штэ тодорхой хэмжээнд өндөр хариуцлага хүлээж байгаа учраас. А гэтэл одоо бидний энэ батлах гэдэг хууль чинь тэр хүмүүсийн эрхийг хязгаарлах биш. Тэр хүмүүст хамааралтай хүмүүсийн өөрөөр хэлбэл тухайн хүнтэй хамааралтай буюу тэр өндөр албан тушаалтнаасаа ха гадна өөр хүмүүсийн эрхийг хязгаарлах гэдэг байхгүй. Тэр утгаар нь бид нар одоо яаж тайлбарлаж ярих юм бэ? Энийг нэгдүгürt бодмоор байгаа. Жишээ нь одоо ингээд энэ хуулийн төсөл дээр орж ирж байгаа санкц биш үү? Хуулийг зөрчсөн бол нөгөө албан тушаалтнд нь хариуцлага тооцох гэдэг байхгүй. Нөгөө албан тушаалт нь мдээгүй байхад хамралтай хүн ажил хийгээ явцсан байх юм бол жишээ нь яах юм? Тэ мэ? Хинт нь санкц ногдуулах гэдэг асуудал яг чухал асуудал болчиход байгаа. А хоёрдугаарт ерөөсөн үндсэн суурь зарчим нь юм л дээ. Бид нар үндсэн хуулиараа үндсэн эрх олгочлоо. Гэхдээ ардчилсан нийгэмд нийтийн эрх ашигын төлөө энэ үндсэн эрхүүдийг хуулиар хязгаарлаж болно. Тэ мэ? Гэхдээ нөгөө үндсэн эрхийнхаа үндсэн зарчимтай зөрчилдөхгүйгээр хязгаарлаж болно. Хязгаарлаж болохгүй хоёр гурхал юм байгаа шүү дээ. Одоо эрүүдэн шүүж болохгүй, албатан хөдлөмрлүүлж болохгүй. Эднээс бусдын нь бол хязгаарлаж болох байхгүй. Тэгэхээр энэ хүрээндээ л бид нар тайлбарлаж ярьж нийтийн эрх ашигт л ийм юм хийхээс өөр аргагүй өнтер гэдэг тайлбарлаж ярихгүй бол нөгөө өндөр албан тушаал хашиж байгаа хүмүүст хязгаарлалт тогтоож гин гэж бид нар ойлгож байна. Цаад хүмүүст нь тогтоогоод байгаа байхгүй. Гурав дахь шитгээдэд. Бид нар олон улсын туршлага манай нэгдэн орсон конвенцүүдийн шаардлагыг биелүүлж ин яг тэр улс төр нөлөө бүхий этгээдийн хамгийн ойрын хамаарал бүхий этгээдүүдэд давхар ийм хоригт хязгаарлалт тавихгүйгээс одоо энэ болж ашиг сонирхлын зөрчилд олон үйлдэлүүд өнгөрсөн одоо хугацаа жилүүдэд хийгдсэн. Одоо саяхан энэ хоёр гишүүний ахалж хийсэн нийтийн сонсголоор хөгжлийн банкнаас ер нь одоо хамгийн их мэдээлэл дээр бүх хүмүүс л одоо энэ хөнгөлтөө зээл тусламжуудыг авсан гэдэг нь олон нийтэд ил боллоо шүү дээ. Тэгэхээр бид нар энэ олон улсын туршлагаар бол нэгдүгээрт энэ хүмүүстэй хамгийн ойрхон хүмүүс нь нэгдүгээр тийм хязгаарлалтанд орох ёстой. Хоёрдугаар тэр хүн улс төрд одоо нэгэн тал улс төрд нөлөө бүхий этгээд болох гэж байгаа тохиолдолд хамгийн ойрын хамаарал бүхий хүмүүстэйгээ би улс төрд хамаарал бүхий улс төрд нөлөө бүхий этгээд болсноор чиний миний бизнес дээр төртөө хамааралтай бүх юмнууд одоо